Үгүй ястай байла. Тэр маань танд үнэхээр хайртай шүү. Тийм дуудчихв. Тэгээч ястай байла. Ашаагаар ирэхээ чи. Чи ямар гоё юм бэ тий. Юунд та нэрлэх юм бэ? Яг хөөрөлц гэдэг. Стоё. Маш стоё. Яа чадах бай. Наад эмэгтэй чи биш. Аа. Наад эмэгтэй чи биш байхгүй. Тэхий юм бэ? Цаадлыг нэмэгтэй байхгүй. Би наадлын өндөр болох биш үү? Биш. Хэлхий яадаг юм бэ чи нү. Тэгээ дахиад өөр зэтгэхний мөнгө байгаа юу? Байхгүй шүү. Ганцхан зэтгэхний мөнгөтэй ярьсан юм а чи. За аргалы аргалы. Одоо гарч бай. Йоо. Сайн байна уу? Өөрчнөө зэтгэж биш юм байна. Наад зэтгэ өгөх гэдэг. Наад зэтгэ өгөх гэдэг. Та байхгүй та наад зэтгэ өгөх гэдэг чи. Айоо. Эхнээс нэхэхгүй эвгүй багч ээ. Дахиад эхнээс нэхэхээс зөвлөгч. Гүүт ямар ч үсэн эргээд ирчээ. Сайн байна уу? Би гадны байцагч хүн бэ. Гэхдээ яг одоо. Аа! Ура. Энэ юу яа ш? Хаяшник догой юм уу шүү? Битээ тоо. Энэ одоо сүнстэй байш биш үстэй танд. Яна. Ном ногой юм уу шүү? Тетрис. Харах юм биш. Зүгээр. Ямар аймбер юм бэ? За юу? За дахиад эхнээс эхлэе та энэ одоо ямар? Та нар гадны байцаагч нар уу? Үгүй юу. Биш. Хин гадны байцаагч вэ? Биш. Би хаавана. Зүгээр санаа зовтгоо. Та нар хин бэ? Үгүй юу. За, уучлаарай. Энэ зэцгийг өөрт чинь ямар ч юм өөх ёстой юм а би өгч байгаа шүү. Баярлалаа. Зүгээр. Юу. Ямар сони хийдэ. Та бити юм алдуулад байдаа наад зэтгэгч өөр чи биш шүү дээ. Би наадхаа өгөөдгөл төө. Та зүгээр өгөөдгөл төө нааша. Ямар үгүй та байж ястаа ямар дуртай хүн бэ энэ. За. Бишлэр гадны байцагч гадны байцагч гэний. Дахиад ихтэйс нэгтгэс ямар таваа хийж таа. Таби гадны байцагч байна. Та гадны зүйлийг ойлгосон байлгүй ямар ч үсэн та цэцгээ аваадахгүй юу? Йоо. Ястай баяр. Та ямар гоё хэсгүү вэ? Би найз агаад удаачих уу? Баярлалаа танд. Ихи. Аа! Аа хүмүүс дээр энийг аваарай хой. Энэ юу ногоо юм яваад байгаа бэ? Зүгээр ээ. Тетрис. Энэ зүр хаачихгаад. Ихи. Аа. Чи хашаад гоцтой бай. Чамд нэг ногоо юм харагдсан уу? Үгүй. Аа. Чамд харагдах уу? Надад харагдах юм сонирн байна. Нэг л аймар байх шүү. Ногоо юм яваад байгаа шүү. Бити хагараа. Ногоо штэ. За, ярилц. Ногоо штэ. Ногоо шүү. Ярилта. Оо, ийгэ та хоёр маань нарийн ширээ юм а ярилцах байлгүй. Бүсгүй хуулийн шаард бүжгэж идэх үү? Болох уу? Би таныг харахад та үнэхээр надад таалагдж байна л да. Ястаа гоё. Таныг харахад юу ч зүйлмэр юм дэ. Нэг хөөрхөн юм шүдний чигтлэр шиг өгсөн. Юу, яг тэр чарч чинь бас бишээ. Юу, миний санааг буруу ойлгочлаа та. Юу нэг хөөрхөн юм а. Нэг хөөрхөн нэг юм юу гэдэг штэ тоос арчдаг нэг хөөрхөн сексөрөх байдгүй юу нэр тэр цаг бас биш ээ бас биш ер нь хөөрхөн юм аа ийш орж бүжиглэж болох уу айхгүй л зүгээр тий юунаас айхав тий олё та чи минь ямар ч их үнтэй цэцэг авчир димсэн ерөөсө хоёла
Галтогооны өрөөнд ороод ярий. Манай дүү охтууд ирсэн байгаа. Ороод ирж магадгүй. Яна! Яна, энэ зэрэг хөвсөлөө үчи яагаад тавгүй ахаж оролцоод байна? Яна, энэ утга галын байцаг чи яах гээд байгаа юм бэ? Яаж чи ногооноо танилцгийн ногооноо гэх юм? Яна. Ахаж яаж? Энэ юу вэ хөөш? Энэ устдоо та хуухнаас салаад ирэнгэж баймааргүй юм аа. Хиймэл ус. Хийм баха. Хиймэл ус байна. За, тийм баха тэр. За, охтуудаа, наашир. За, та нарыг энэ хүн хуурч байна. Наашир, би сая имхгүй юу? Та нар сая имхтэй өнгөж бодсон уу? Үгүй. Яаж юу байна? Би сая имхгүй юу? Зүгээр ингээ бүжгэлж яахгүй юу? Санамсгүй бүжгэлж яагаад? Өөртөө сайхан юм ярихгүй юу? Тэгээ би үсэн ингээ яндалж өгөхгүй. Яна хүүхдүүдээ баригч шиг боллоо. Харин тийм ээ. Энэ хоёрыг яаж игээд аргалаа яв үлдээх юмсан. Яна хайр утгүй цаана шороо. Уучлаарай сатаа усмал ястаа уучлаарай. Гоё юм ярьжсэн байхдаа гэхдээ эвгүй байна. Би нэг юм үзүүл юм бид үү. Аа. Оо мууса гоманууд. Үсгүй хүний хогой хоо. Танаар ийм дуудуулах эрхгүй хүн үс. Наа зам байж. Одоохон юм үзүүл юм дээ. Уучлаарай эмэгтэй өөрөө. Эрхтэй хүн гэртээ оруулахгүй гэсэн байхаа. Миний найз бас үнж гэсэн байхаа. Одоо үзүүл юм дээ. Яа чина? Ямар байдал залуу байна ч оо. Ямар сони юм бэ? Тэр үн салаад байсан юм да. Та яаж нэ эмэгтэйг ингэж болов? Аа, бодороо. Ингэж болов? Аа, бодороо. Ингэж аа, бодороо. Тайм. Аймэрийн. Ямар муухай яагаад байгаа юм бэ? Энэ одоо 2 хоног нойрог явцсан солиорч юм гэж аймарг юм аа. Салаад байсан юм да. Та уучлахгүй. Уучлахгүй, эхлээ гэрээ эзнээс уучлахгүй та. Юу? Ямар муухай ажилтай хүн бэ? Энэ юу болоод байна? Тийм ээ. За, ястаа уучлаарай. Үгүй би харин ястаа нэг юм. Зүгүү санаа. Хүүч. Ямар муухай сойлгоо залуу вэ? Чи бодилтөө. Салдгоо дээ. Чи уучлахгүй. Та уучлахгүй. За. Наач уучлах. Яаж уучлах? Багтан цай юу надад.